Guys, part 2 эхэлж байна. За, тэгэхээр би үсээ угаачаад байж байна. За, тэгээд үсээ ингээ хатаах хооронд нь би хэлэх үгээ бэлдчихье гэж бодож байна. Тэгээд бас жоохон юм үзье. Тэгээд жоохон юм идье гэж бодож байна. Ахиад жоохон өлсөөд байна. За, тэгээд жоохон байж байгаад бэлэн болоод уулзцгаая. Bye. Би ер нь өөртөө дүгнэлт хий гэж бодлоо. Би ч 25 оноос те 25 он өөртөө ерөөсөө өөрчлөлт хийсэн байна. Өмнөх бичлэгүүдэд хэр сайжирснаа үзье гэж бодлоо. Будгийн хичээл. За, нүрэндээ түрхээд. Би ч гэсэн залуу даа. Нэг Ер нь би тэр үеийнхээс арай богинохон үстэй байсан, урт үстэй байсан байна. Би шалан Урт үстэй байсан байна. 30 жилийн дараа хүний ариун ингэж танилцах гэж бас байхаа. Байхаа, байхаа. Хоёр дахь влог үзэж байна. Сайн харагдаа. Өнөөдрийнхөө видеогоор би өнөөдөр гоё авсан юмнуудаа харуулна. Аймар гоё гоё юмнууд авсан. Хамгийн эхлээд би гэзэгнээсээ эхэлье гэж бодож байна. Хувцаснаасаа биш. Энэ одоо тэр дотор миний задалж байгаа тэр биш үү? Тэр чинь энэ шүү дээ. Яа, хөөрхөн цэнхэр өнгө. Тэр нүүд бүгд тэр байхгүй одоо. За, би яг бичлэг хийгээд хэр удсан юм бол гэсэн чинь 10 сарын өмнө гэнэ. Би 10 сарын өмнөөс бичлэг хийж эхэлсэн байна. Арай шайд бас сайжирсан байна. Нэвтрүүлэгт ерөөлөө ялцсан гэдэг влог байна. Энийг үзье. Би яг өчигдөр бас бичлэгнүүд үзсэн өөрийнхөө. Тэ, тэгээ тэрнээс алгасаа явчих гэж бодож байна. Аа, урт үсээ санаж шүү. За. Найрмаг аймар өөртөө байгаа шүү дээ. Үсээ буцаж цайхан хувцас энийг явж байгаа шүү дээ. Йой. Саяны харуулсан дээр л одоо надад аймар багаддаг за. Oh my god, ямар хурдан юм бэ? Нэг мэдэхэд л 10 сар өнгөрсөн байна. Нээ. Би өмнөх влогууд үзэхээр аймар гоё санагдаад идэм. Тэгэл үзээд идэв. Хурлуулсан бичлэг үзээрэй. Энэ үед нөгөө нэг яа нэг аймар YouTube YouTube зүгээр л дурсамж бүтээх гээд одоо яг тэр сүүлийн одоо үзэж байгаа надад аймар дурсамжтай байгаа байхгүй, нэвтрүүлэгт ингээ орсон байна гэд. Ийм юмнууд аймар дурсамжтай үлдэж байгаа болохоор надад аймар гоё. Энэ бичлэг ч гэсэн нэг өдөр би бас үзнэ. Тэгээ ер нь л дараа нь том болоод өөрөө дурсамж бүтээгээд гоё эдрээ үзнэ гэж бодож байгаа. Энэ үед би аймар нэг охинд уурлаж байсан. Одоо бодохоор инээд өрөөд. За, энийг алгасч би түрүү үзсэн юм аа. Манай Урангоо гээд найз одоо бас байгаа. За, хамаатнуудтайгаа үзэн явсныг үзчихсэн. Ангидаа битүүлэг үзчихсэн. Яг энэ Funny Mommy Brother гээл шууд энэчнээс л үсэд хариулсан бэ штэ. За. Зүйлс гаргалаа. Тэргүүний сүйрэгч өглөө эрт бос хөдөлмөрлө хамгийн муу өгүүлсэн хүүхдийн баяр. Нилээн бичлэг хийжээ. Би одоо хэзээ бичлэг хийсэн болоо одоо. Хамгийн сүүлийн бичлэг unboxing, хам тонов хичээл, төрсөн өдөр, гоё жидээ Хараа гол явсан, энэ л надад аймар гоё байдаг шүү дээ. Өнөөдрийнхөө влогоор хөдөө явна. Тэгээд гэртээ очиж үзье. Манай аав ирсэн түр. За. За, тэгээд жоохон байж байгаа уулзъя. Bye. Okay guys. Үс хатчихсан. А би сая юу үзсэн бэ гэхлээр би гоё би ер нь idol хүмүүс аймар дуртай, K-pop аймар сонирхдог. А тэгээ сая Music Awards үзсэн. А Jennie-ийг үзсэн. А тэгээд бас KZN-ийг бас үзсэн. Ер нь хамтлагуудыг үзээд айгүй гоё санагдлаа. Ойрд ийм яг би тэр саналаа бүр яг урд нь тулгаж байгаад үзээд суулаа. Айгүй гоё илаа. За ямар ч гэсэн энийхээ ард ингээд яг ингэж байгаад яг энэ талд сууж байгаад ингээд гоё бичлэг хий за гэлсээгээ тий. Гэлс бичлэгээ хийчээд хоол ихэхгүй бол одоо 4 өнгөрөө бараг 5 өнгө болох чинь. Би арай л удаа үзчихлээ. За тэгээд сайн уу? Энийг үзэж байгаа аав ээж хоёртоо сайн уу гэж хэлье. За тэгэхээр энэ зүрий гэж бодоод модгигаас хоолоо хийж гин. За тэнд будаа огшсон. Одоо тэнд юмаа хийж гин. Тэгээд цаана ингээд юмаа бэлдсэн. Одоо би яг бичлэгээ эдитлээд YouTube руугаа оруулаад тэгээд зурагтан дээрээ тавиад үзэх гээд байна. За гэс тэгээд уулзъя. Okay guys, орой болчихсон байна. Хоол болчихсон. Аав ирчихсэн. Ямар л гоё болов вэ гэж юм даа. Тэгээд би бичлэгээ эдитэлчихсэн. Тэгээд хоёуланд үзүүлсэн чинь ээж хумс руугаа янзлуулж ийн гээд удаад байна. Тэгээ ирэхээр нь хоолоо өгчөөд тэгээд гоё бичлэгээ үзүүлгээ бичлэгээ өндөрлөе гэж бодож байна. Болоод юм. Түр хүлээсээр байгаад айгүй өлсчлөө. Эй, эй, ЛНК. Эй, чувак, как дела? Включаем лучше. Okay. Okay guys. Орой зусчихсан. Тэгээд модныхаа хажууд байж гин. Бичлэгээ өргөжл жоохон байж байгаад өргөжлүүлье. Ээжийн оройн хардаг камера бичлэгийг харцгаая. Смотри, это его. Сейчас так. Хаалгаагаараа. Би ачаа. Okay guys, ээж ирж гин гэж гин. За. За одоо тэрнийг яаж хүлээж авахыг харъя. Тэгээд хамгийн сүүлд нь нөгөө нэг бичлэгээ ээжид орондоо орохоор нь үзүүлье гэж бодож байна. Яг гоё нүр ам янзлаа те. За орж ирнэ за. Машинтайгаа явж байгаа. Тэгээд тэр аавыг битгий хэлээрэй хэлсэн. За орж ирэхийг харъя ёо. Guys, би бүр саяжангаа хүлээсэн. Тэгээд нэг юм ирж гин гэж гин хаалга болгор гэсэн. Yes. Я би аймар happy байна. Okay. Сайн уу ээж. А энд удаа байсан шиг шүү дээ. Ээж Нөө ичээг шүү. тийш хардаа. Нөө яасан боол. Ямар энэ? Хүрээд ирсэн чинь. Хаа чинь цул өргөсөн юм. Тийм би ганцаараа зассан тэрийг. Ингээд Гоё болсон. орой орондоо ороход чинь нэг гоё юм үзэл настай юм. Ажиг юм. Аа хүлээж л байх. Сайн уу аав ээждээ оройн мэнд хүргэе. За тэгэхээр охин нь өнөөдөр өөрийнхөө юм янзлангаа модод засаад тэгээд хоол тойрогоо ирэхэд нь хоол хүнтэй нүүжий гэж бодоод ингээд сууж байна. За тэгээд одоо. Болохоор өнөөдөр болохоор нэг өдөр болохоор та хоёр ажилдаа явсан хоёр нь би нэг аль дээрээс бодсон байсан. Аав ээжийгээ хоёрт нь ажилдаа явсан хавар нь гэрээ гоё чимэглээд өөрийнхөө юмыг янзлаад гоё ингээ байя даа гэж би зөндөө бодоод, тэгээ өнөөдөр л энэ шиг санагдаад өглөө босоод тэгээ үс гэзгээ угаагаад та хоёртой бичлэг хийх гэж зориулаад өөрийгөө бэлдсэн. За тэгээд энэ оны хамгийн шилдэгүүд нь та хоёр байсан шүү. Охиныхоо төлөө өдөр шөнөгүй ажиллаж хичээдэгт баярлалаа. Намайг ойлгодогт баярлалаа. Хайртай шүү. За саяны мэдрэмж ямар байсан ээж? Үнэхээр гоё гэнэтийн сюрприз байж чадлаа. Сая би яг нэг ингээ та хоёрт үзүүлэхдээ бичлэг хийгсэн чи өөрөө тэрийг давхар үзээд марцсан. Өөрөө нэг пиарандаа ороогдоод Пиарандаа ороосоо яваад өглөө одоо хөөрхий гэдэг. Ёстой гоё хийж миний хөр мундаг байна. За тэгэхээр өнөөдрийн surprise амжилттай боллоо. Дараагийнхаа бичлэгээр уулзъя, баяртай. Ганцхан чамайг би өгч өгсөн ам тангараг би. Ганцхан чамтай ханилт суугаад хурим нарих хийё. Галхаалан дурлалын элчээр зөвхөн чамайг төнийё. Ганцхан үгээр намайг буулган буцалт үгүй гээё. Галхаалан дурлалын амт зөвхөн чамтай хамт найръё.